тулаад байгаа? Харин тэ энэ чинь яг юу болоод байгаа юм? Fuck, яг энд яг юу болоод байгаа? Ер нь бол маш их график орсон, маш их ингээ хичээл зүтгэл гарч ингэж клипүүдийг хийж одоо ингэж гаргаж байгаа. Тэгээд юу гэнэ? Чиний минь хөхний толгой 10 бэрээс гэрэлтэнэ гэж. Мөнгө тонгодоггүй, толгой хараагүй, just for fun. Hey hey hey, мөнгө тонгодоггүй, салтай чараагүй, that's fucking fact. Ой Benjamin, Ben Лүвийн хотод Benjamin. Ой Ninja min, миний охиноос харцаа авахгүй бол би Takia Benjamin. Oh fuck, би юу. Hey yo, what up, what up? За, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, ойрдоо бас гадаа дулаан ороод тийм ээ. Бас нимгэн нойтон хувцас руугаа ороод. За, тэгээ хажуугаар нь бас гал халуун клипүүд бас ар араасаа гарсаар л. За, мэдээж та бүхэн мэдж байгаа, бид бүхэн одоо reaction party-гаараа Gangbay-ийн одоо 5 сарын 24-нд болох Кассета хэмээх тоглолтын одоо бараг л цуврал бараг л те видео клипнүүдийг бол ар араас нь үзэж байгаа. За, тэгвэл энэ удаа Кассета хэмээх уран бүтээл нь албан ёсоор бол шөнө гарсан байна. За, тэгээд хэдүүлээ өнөөдөр тэрийг үзнэ. За, дээрэс нь мэдээж Opposite хамтлагийн Болор цом. За, өнөөдөр ч хайшээ би. Энэ тоглолт моголтуудад дандаа ингэж одоо нэрээр нэрлэсэн дуунууд нь уран бүтээлүүд нь гараад байгаа юм уу тийм өдөр юм уу да. За, ингээд өнөөдөр бүгдээрээ хоёр reaction үзнэ. Маш хурдан явна хэдүүлээ. Let's go. Fate is on your side. Fate is on your side. Эй, жинхэнэ бас л те класс. За, чи юу вэ? Чиний төлөө боол болон crazy русский мороженое долооход ирээстэй тест дээр painting хоёр зураас миний сэтгэл гэдэг гөлөг чи татгадаг юм хүмүүс чи гантараа дүгэшээ танаа гэрийн сүнс чи хүнс чи baby хүс чи чам байсан чи хахад pussy huh. She like the way that I move, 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 мөнгө, мөнгө, мөнгө she give me a head, head, head. Мөнгө тонгодоггүй, толгой хараагүй, just for fun. Hey hey hey, мөнгө тонгодоггүй, салтай чараагүй, that's fucking fact. Ой Benjamin, Ben Лүвийн хотод Benjamin. Ой Ninja min, миний охиноос харцаа авахгүй бол би Takia Benjamin. Oh fuck, би юу дуулаад байгаа? Уг нь чам тайрын дуу. Юу болоод байгаа? Морь зорж байгаа шүү. Юу дуулаад байгаа? Fuck, яг энд яг юу болоод байгаа? 524 5 жил туршууга 4 2 бацан 2 салаад энэ дөрөв энэ дөрөв 91 салсан чи стил legend дээрэл өндөр нь цон төр минер цаг агаар хүртэл октод руу чинь хандарна шин дуу төрний нэр Gang одоо шившинээрээ үл амбарна цагаан яг барь шүү хаазан юм соёлтой бай шүү баца минь мэшин нэгэр эсэтийн тэнд бүгд уулзъя кассета. Trace, no stress. Чиний төлөө боол болон crazy русский мороженое долооход ирээстэй тест дээр painting хоёр зураас миний сэтгэл гэдэг гөлөг чи татгадаг юм хүмүүс чи гантараа дүгэшээ танаа гэрийн сүнс чи хүнс чи baby хүс чи чам байсан чи хахад pussy huh. За guys, юу болоод өнгөрч байна ч зүгээр их гоё нэг тийм гоё юм бодохгүй зүгээр гоё enjoy ддэг нэг тийм гоё дуу байна те. Зүгээр ингээд би бол аймар ингээд бух бенз мензтэй эхлээл нилээн бас классик босхон дээ. Нилээн гоё явхан дээ гэсэн чи бүр дундуур нь зүгээр ер нь бол зүгээр юу ч бодохгүй энэ клипийг л сайхан үз, тэгээд гоё одоо кассета хийхэд тоглолтон дээр очиж гоё enjoy, тэр л баг энэ одоо дууны баг утга юм шиг байна те. За, тэгээд явна, энэ их гоё хуучны нэг тийм бух бенз менз байдаг даа, нэг гоё тийм кассет хийдэг. Миний чон гэхээр зогсохгүй юу гэдэг вэ яг Rolling шиг. Every day I'm fall in love with you. Oh holy shit. Бид нар төстэй нэг зүйл байдаггүй яг ever falling шиг. Гэхдээ бид нар. Тэгснээ ингээд нэг уран нугараж мурааж болж ийсэн наашаа бүр юу болоо явчих те. Дундуур нь хурдны морь зорж яваал бүх мөхч болоол <laughs> юу болоод байгаа юм те. Hurry, hurry up. Оо. За энэ дуун дээр ялт caption хэрэгтэй байна. Бас ингээд одоо дууны эффект ч юм уу те хоолой молойны эффект зарим нэгэн үгнүүдийг нь бол бараг ойлгохгүй байх, сонсогдохгүй байх магадлал их юм байна. Тэгээд одоо ингээд дундуур нь юу ч болоод байгаа юм. 247-гийн цэндэ байна. Мөнгө тонгойдоггүй толгой хараагүй just for fun. Hey. Ай, мөнгө байхад тонгойдоггүй толгой хараагүй just for fun. Hey hey, мөнгө байхад онгойдоггүй салтай шараагүй, that's fucking fact. Ой. Мөнгө байхад онгойдоггүй салтай хараагүй, that's fucking fact. Okay. Ben Лүвийн хотод Benjamin. Ой ninja минь миний охиноос харцаа авахгүй бол би такия Benjamin. Oh fuck. Энэ харааш та ард нь хурдны морь зөр яваад шээ. Би юу дуулаад байгаа? Уг нь чам тайрын дуу дуулаад байгаа. Энэ яг юу дуулаад байгаа? Харин тий энэ чи яг юу болоод байгаа юм? Fuck, яг энэ яг юу болоод байгаа? Hurry up. Gang Bay. За үнэхээр гоё тийм гоё юм ерөөсөө юу ч бодохгүй гоё зүгээр те гоё тоглолтоо очиж үзэцгээгээрэй тэгээд маш гоё тоглолт болох нь бол ойлгомжтой мэдээж Gang Bee одоо бас цэнгэлдэхэд энэ удаа бас дахиж гинэ ер нь бол түрүү жил одоо маш олон хүмүүсээс цэнгэлдэхэд дүүргэсэн. Тэгээд энэ удаагийн эхний ээлжинд одоо дүүргэх хүмүүсийн нэг бол Gang Bee гэж би бол одоо хувьдаа бол одоо бодож байгаа. Тэгээд ер нь бол дүүргэх бол байх. За тэгээд энэ дуун дээр одоо маш олон залуучууд ингээ клипэнд оролцсон тоглосныг те олонний танил хүмүүс байна. Олонний танихгүй хүмүүс байна. <laughs> Тэ ингээд амьтан хүртэл оролцсон байна. Тэ бас гоё гоё тэ нугараач муграачд байна. <laughs> За тэгээд нэг гоё юу ч бодохгүйгээр гоё ингээд гоё enjoy-дэж үздэг нэг тийм гоё клип байна. Тэгээд ямар ч байсан кассета гээд тоглолтын бараг албан ёсны бараг үндсэн дуу main тэ дуу юм шиг байна. За хэдийгээр хэдүүлээ одоо болор цом руу орцгоё. Let's go. Alright, XMF box office. юм л да. Амьдралдаа байгаагүйгээр чиний өмнө зогсоод өөрийгөө чамалдаа. Би баймааргүй байна чиний амьдралдаа хийсэн хамгийн том алдаа. Тиймээс ажиллаад л баймаар байна. Яруу найргийн болор цом автлаа. Хайртай болохоор хамаагүй хорвоо ертөнцийг би чамд амламаар. Долоо хуран дээр дэлхий эргүүлэн чи минь намайг сумалбал. Чамайг гэхээр би бүх зүйлийнхээ талаар бодно юм л бол. Амьдрал хэлсээс минь огт зүрхгүй хэлсэн шиг минь тийм л байна. Мөнгө болсон цагт би дэргэдээс чинь огт хөдлөхгүй. Одоо бол мэдээж тийм биш амьдрал зам гарахаас нааш хөдлөхгүй. Ээжийн хүү бас охинтой эмэгтэй хүнээс өөр шүтлэггүй. Бүрийн эмэгтэйгээ жаргалтай байлгана асуудал өөр шийдлүүгүй. Ажлаа дуусгаад гэр лүүгээ харихаас өөр юу ч би хүсдэггүй. Хорвоо дээр гэрээсээ өөр газар байхаас өөр өстөнгүй. Ертөнц миний эсрэг тал зогсдол би чамайг огт үнсэхгүй. Учир нь чи миний хувьд ертөнц бас үйлдлүүдийн минь consequence. Би хэзээ ч унаагүй мэдрэмжийг над өгсөн. Бүдэрч үзээгүй мөртлөө би унаад өгсөн. Би ойлгоогүй бүх юм урд минь өнгөрсөн. Би ч болоогүй байхад хурдан сөхөрсөн. On your knees. Намайг муу явахыг харахыг хүсдэг юм. Тэд бол хил ам шүлс нус зикон. Тэд дотроо залбирч байгаа. Муусан залбир ноход алдгаар минь үлбэрч байгаа. Сайн явахад дэлбэрч өглээ. Yeah. Чи ажил хийхгүй учир нь чи хөөрхөн. Одоо гараад ав, yeah, Hermes Birkin. Би маш сайн мэдэж байна яаж шинэлгээхээ. Manicure, pedicure хамгийн үнэтэд нь. Арьс арчилгаа гоо сайхны бүтээгдэхүүн. Хамгийн үнэтэй зоогийн газарт хоёр хоол чи идэх үү? Хамраа өндөрсгөөд нүдэндээ давхраа чи хийлэх үү? Kim Kardashian шиг бүхсийг чинь нийлүүлэх үү? Би чамайг дутаагаа юу бэлэг эрхтэн. Би чамайг орхиод явдаг халтар цаасны эрэлт. Чиний минь хөхний толгой арван бэрээс гэрэлтэн. Чихэнд нь шивнэхэд хамаг бие минь сэрэлтэн. Уулзахгүй удах тусмаа улам даснаа. Уучлалтгүй хөвчин би туссан. Baby, hold me down. Чам дээр тийсэн 12 раунд. Аавын хүүг чи яав. Амьдрал минь. За, өнөөдөр чи бүр ямар аймар тийм нэг юм дээр доор те, нэг нь болохоор бүр юу ч бодуулахгүй нэг гоё enjoy дах дуу байна. Нөгөөх нь бүр ямар олон юм бодуулаад. <laughs> За, энэ ойрдоо ямар их тийм нэг юм юутай тийм садар үгтэй дуунуудыг сонсож байна те. Өчигдөр уржигдөр бас тэр нөгөө нэг 113 гинжингийн дуу байсан. За, өнөөдрийн дуунууд бас нэлээ сонирхолтой бас үг мөгтэй дуу байна. За, миний ойлгосноор оппозитын хоёрын хувирсан дүр нь бурхан чөтгөр гэж ойлголоо, зөв үү буруу юу? За бол энэ ч ингээ гантлаг ингээд юу болсон байна. Ингээд чөтгөрийн дүр хувирсан байна те. Одоо ингээл хоёр хос сууж исэн чинь ингээд нүд мүд рүү нь хараад нөө ясаа ин гэдэг шиг юм боллоо шүү дээ сая. Гэж. За, тэгээд ийшээгээ явсан чинь мань хүн чинь одоо арай нэг тийм angel юм уу да те. Тэгээ ингээ харсан чинь нөгөө нэг нэмэх 17-гийн жижигээ цогтой хоёрын нэг ямар angel мэнжел лээ. Яг нэг тэр кино шиг санагдлаа. Та нарт бас тэгж санагдаж гин үгүй юу? Тэ тэгээд нэг юм сахиусан тэнгэрүүд гээд нэг ингээд буулгач шүү дээ. Ингээд бурхан. За, ер нь яг тэр нэг үйл явдлыг үзээд байгаа юм шиг нэг тийм санагдлаа. Газар байхаас өөр өстөнгүй. Ертөнц миний эсрэг тал зогсдол би чамайг огт үнсэхгүй. Учир нь чи миний хувьд ертөнц бас үйлдлүүдийн минь consequence. Би хэзээ ч унаагүй мэдрэмжийг над өгсөн. Бүдэрч үзээгүй мөртлөө би унаад өгсөн. Дууны хэмнэл гоё юм а те, бас нэг юм гоё chill, бас нэг гоё нэг тийм нэг тайвшрах, нэг гоё тийм нэг орилж хашгираад байхгүй бас нэг тийм гоё тайван нэг тийм мэдрэмжийг өгч байна. За, opposite-ийн нэг сүүлийн хэдэн гаргасан дуунуудыг би нэг гоё магтмаар байна. Юу вэ гэхэлэр нэг тийм яг клипнийх нь хувьд одоо илүү нэг тийм гоё графиктай, гоё нэг тийм одоо нэг тийм юу гэмдэ. Тэ одоо ингээд хаав энэ лаборатори ингээл сууж идэг. Одоо тэр Маралжингоотой хийсэн тэр дуун дээр бас нэг иймэрхүү те ингээд лаборатори жоохон science mines ингээл ер нь бол маш их график орсон, маш их ингээд хичээл зүтгэл гарч ингэж клипүүдийг хийж одоо ингэж гаргаж байгаа. Тэгээд юу гэнэ чиний минь хөхний толгой 10 бэрээс гэрэлтэнэ гэж. Дууны юу хэмнэл бол бас их гоё таалагдлаа. За, энэ дээр харин юу болчихвоо? Энэ нэг чөтгөр нь орж ирсэн ээ. Хамаг бие минь сэрэлтэн уулзахгүй удах тусмаа улам даснаа. Тэгсэн чинь бусад хүмүүс энэ чөтгөрийг харчаад. Явж маваал эсвэл хоорондоо хэрэлдэж мэрэлдээд тэгсэн чинь энэ охин харснаа инээ гэж. Уучлалтгүй хөвчин би туссан. Чөтгөрөнд дурлчих уу та. За guys, тэгээд өнөөдрийнхөө дугаарыг бол нэг олон юм олон тоон юм ярихгүйгээр хурдан маш хурдан дуусгая гэж бодлоо. Тэгээд хоёрын хоёр одоо уран бүтээлийг юу яалаа? Одоо reaction party хэдүүлээ үзлээ. За, эхнийх нь бол мэдээж Gangbay-ийн Cassette хэмээх одоо main тоглолтын main дуу байгаа. Энэ бол XMF Болор цом opposite. За, Болор цом гэдэг нэртэй уран бүтээл байлаа. Бас хоёулаа гоё сонирхолтой. Гэхдээ яг дууных нь хувьд хоёуланг нь үнэлэх юм бол гоё, маш гоё, маш гоё дуунууд байна. За, яг Кассетагийн хувьд нэг надад нэг жоохон яг нөгөө нэг Яси ролл шиг эрдэм я ба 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 яг тэр нөгөө дуу болгоных нь ард гараад ирсэн болохоор бүр ингээд нэг юм сонссоор байгаад аймар гоё байсан. Тэгсэн чинь яг нэг дуун явсан чинь бас нэг тийм аймар бас ингээд хүлээлтнээс нэг арай нэг чөд жоохон доогуур байчлаа. За, тэр бол яг тэгтээ тоглолт бол галзуу болох байхаа. 5 сарын 24-нд цэнгэлдэх хүрээлэнд. За, тэг өнөөдрийнхөө reaction барыг энэ хүрээд өндөрлүүлье guys. Тэгээ та бүхэн юу хийх вэ гэхээр like дараад subscribe хийгээд тэгээ дараа дараагийнхаа бичлэгүүдийг одоо заавал үзээрэй гэж хүсмээр байна. Тэгээ өнөөдрийнхөө дугаартаа хамт байсан бүгдэнд нь баярлалаа. Дараагийн дугаараас bye. See you guys. Намайг муу явахыг харахыг хүсдэг юм. Тэд бол хил ам шүлс цикон. Тэд дотроо залбирч байгаа. Муусан зулбан ноход алтгаар минь нүлбэрч байгаа. Сайн явахад дэлбэрч өглөө. Би амжилттай байж гэмээн чамайг хүртэх хэрэг хүртэх юм л да. Амьдралдаа байгаагүйгээр чиний өмнө зогсоод өөрийгөө чамалдаа. Би баймааргүй байна чиний амьдралдаа хийсэн хамгийн том алдаа. Тиймээс ажиллаад л баймаар байна. Яруу найргийн болор цом автлаа. Хайртай болохоор хамаагүй хорвоо ертөнцийг би чамд амламаар. Долоон хуран дээр дэлхий эргүүлэн чи минь намайг сумалбал. Чамайг гэхээр би.